Good morning. Өнөөдрийн баярын минь. Баярлалаа. За, өнөөдөр Америкт аав нарын баярын өдөр болж байна. Энэ гурав намайг зөндөө хөөрхөн баярлуулаад өглөө гоё бэлэг өгсөн. Бэлгээ харуулъя. Аа, бид хоёрын эхний аав нарын баярын өдөр. Угж тэгээд пив тулгаж байгаа. Хүйтэн авсан учраас ийм онсын өмсөллээ. Бас ийм оймс өгсөн. Есүхэгийн зурагтай. Ийм малгай өгсөн. Баав аавга. Баав аавга гэдэг. Аав. Баав аав. Баав юу? Баавга. Баавга аав. Баав аавга. Юмор сонсгоо. Аа, жигш. Баавга аав. Ийм малгай өгсөн байна. Соогийн сүүлийн үед ерөөсөө малгайгүй болцсон гээл надад ирээл хэлээдсэн. Малгайгүй болцсон байх юм аа гээл. Тэгэл. Нэг л цаанаа нэг мессеж хэлэх гээд байгаа юм шиг санагдсан. Ийм гоё төрөл өгсөн байна. Урдаа AirTag гэдэг. Баярлалаа. Тий, юу. Машин дотор монголчингийн бэлэг байна тий. Энэ яг зодлог байгаа юу? Би чамайг өөрөө задлаг. Тэгээд ийм хөөрхөн. Тэгээ ном хайчих. Монголчуу аваад тавьчих. Аавдаа хайртай гэд хөөрхөн ном өгсөн байна. Энэ миний амар гоё. Daddy, we are so grateful for all that you do. Оо, за. Баярлалаа. Тэгээд Тэр юу өгч байв арай? Өнөөдөр бид нар Монгол жаахан хиймээр we go camping. Өнөөдөр майхантай аялал хийх гэж байгаа шүү дээ. За, ийм их юмтай одоо яана. Хоёр хүүхэдтэй болцсон ч одоо бүр машин үнэхээр жижигдэж байна. Бид нар бөөнөрөө энэ Лос Анжелест байдаг Lake Arrowhead гэдэг газар руу майхантай аялал хийх гэж явж байна. 3 өдрөөр бөөнөрөө тэнд уулзцгаая. Сая явах гэж бөөн юм боллоо ёо. Энэ Сайхан юм бэлтэж байна. ард хүүхдүүд. Уучис хэрэгцсэн үү? Сайхан унтчих үү тий. Бэлэн. За, бэлээ. Гоё. Би хоолой бүр тагсууц. Яг ингээд нүдээр харахаар ингээд амар гоё харагдал байхгүй юу? Уул муул. Яг бичлэг хийхээр гэхдээ бас яг ингээд яг 100% их гоё харагддаг байгаа. Оо, зам барьж байна. Бид хоёр ойртоо зохиол айгуу бичиж байгаа. Тэгээд зохиолоо хоорондоо ярилцаа явж байна. Манай хүн онлайн гэдэг кино зохиол бичсэн. Эхний ангийг бичсэн. Бичээд кино зохиолын уралдаанд орсон байна. Би болохоор нэг богино хэмжээний кино бичсэн. Тэрнийгээ ер нь дараа жил заавал хийнэ гэсэн зорилготой байж байгаа. Завгүй л байна шүү дээ. Тэгээ яг хоо хоёр хүүхдийн хажуугаар бас бид хоёр ажил амьдралаа зохицуулаад, хажуугаар нь бас амралтаа зохицуулаад тий. Ингээд явахыг хичээдэг. Ер нь сардаа нэг ийш тийшээ яваад нэг гоё 2 3 хоногоор ер нь явах гээд байгаа юм ер нь тий. Дараа сар бид дөрөв бас Чикаго явна. Тэгэхээр ямар ч байсан энэ сардаа гоё майхантай аялал хийе гэж бодсон байгаа. Уг нь бүр хол явах гэж байсан. Тэгээд бодоод үзэхээр бол боломжгүй л санагдаад. 7 цаг машинд явах гэж бас худлаа болчихж байгаа. Тэрнээс гадна яг тэр газар ихтэй бид нар очино, та нартай харуулна. Тэр далайн эрэг дээр айгуу гоё майхантай амралт хийдэг. Тэгээд тэнд хонодог юм билээ. Тэгээд тэрнийг 6 сараас өмнө тэр газар газраа авахгүй бол захиалж авахгүй бол дандаа дүүрсэн байдаг юм лээ. Тэгээд энэ удаа бид хоёр үнэхээр газар олж чадаагүй. За, манай хүүгийн тэсэглэл нь алдах гал. За, 30 минут болоод сэрчлээ. Уг нь өдийд нэг 2 цаг хагас бараг унтчихтiin. Тэгсэн машинд бас удаан унтахгүй байна. Чадах уу? За, ингээд болж за. Say cheese. Ямар адилхан харагддаг. Ямар гоё. Зөндөө мод байна миний хүү. Энэ шар зүсгээд амар гоё. Тийм шүү дээ. Энэ уул муулыг хараа. Уулан дээр явж байна. Сууж явж байгаа сүүгээ саачлаа. Овоо амжилттай. Дараа монголчин ямар. шүү. Миний камер аймар болчихжээ. Сүү асгарсан юм шүү. Аймар сонин dreamy effect орсон шүү дээ. Фильтр хийсэн юм шиг. Юу өнгөрч? Аа, North Shore Campground гэх хүрээд ирлээ. За. Майхан барих газараа хүрээд ирлээ. Мангал жангая. Ээж чи хаалга хаар мартсан. Хаалгаа мартчихсан уу? Одоо очиод юмнуудаа авна. За минийхөө. Исүхэгийн анхны camping. Хоёр хүн хүүхдтэйгээ. Майхантай аялал. Исүхэгийн эхний өдөр. За, энэ сандал нь охины стандартад нийцэхгүй байна гэнэ. Ийм л охин шүү дээ. За, майхнаа барья. За. Та хоёр ямар малгай өмсөж байна? Мама. Мама. Мини. Мини. Энэ чи миний мини. Мини штэ. Энэ чи нэг чинь зэрэг. Миний үргэлжлэл авахгүй. Аюу. Одоо хүртэл майхнаа барьсаар. За, миний охин өөрөө бүр энд сууж байгаа юм уу? Good job. Өөрөө бүр хамаг юмаа зохицолцсон. Жижигхэн бас өөрийгөө зохицуулаад юм ээ миний үр. Майхнаа босгоцсон. Big picture. AJ and now I can see. You guys so tall. Аа, өндөр болохоор сайн харагдаагүй юм уу? Оо, уучлаарай. Өндөр болохоор харагдаагүй. Аа, одоо чи хэлээрээ харагдах нь уу хэлээрээ заа юу. За, одоо чи хэлээрээ бид хоёр одоо харагдаж байна уу? Одоо ингэж царай харагдаж байна уу? Одоо харагдаж байна уу? Харагдаж байна. Одоо харагдаж байна уу? Я харагдаж байна гэдэг нь. Би ерөөсөө одоо я харагдахгүй. Аа, босохоор харагдахгүй. Одоо энэ харагдаж байна. Жоохон би хадیں. Аа. Good job. Face. Одоо харж байна уу? Тий. Such a nice and peaceful evening. За, нүүрээ янзалчаад унтнаа. Вау. Үнэхээр гоё байна гадаа. 0 руу нь орцгооё бөөнөрөө. Эндхийн ингээ 0 молыг хэрэглэхлээр яг нэг Монголд бага насндаа хүүхдийн зусланд хамардаг байсан санагдаад шүү дээ. Яг нэг иймэрхүү 0 молт. За, ийм гоё гайхамшигтай газар ирсэн байна. Ээжийн ажлаа хийж байна энэ доор. Ээжийн ажил. Мөөмөөс аж. Бөөмөөс. Бон бон. Наа чи яг ийм гарч. Одоо болсон. Дөрөв унтах гэж байна. Энэ хоёрыг бид амтны ханаарэ. Тэгээ одоо аав охин хоёр бас унтна. Монголжин бид хоёр тэнд унтах гэж байна. За, одоо унтлаа. За. The next day. Morning. You want to get it, baby, too? Stretch your body. За, өглөөний мэнд. Хацар мацар улаагаад Миний харин Монгол гоо үзэсгэлэн гарч ирж байна. Аа. Өөрөөр тэгж хэлж болно. Чи бүр ерөөсөө яагаад ч байх ямар сони юм бэ? Энэ монголчаа. Би миний өглөө би цаашаа би миний Цаашаа яваа. За, одоо нэг хоол хийх санаатай байж байна. AJ, can you do my arms? AJ. Болно, ээж нэг гэж бодсон. To have me. We gonna cook.. You Ээж can. ээж дүүг нь ярьж чадах юм. You can eat this one. You can eat this one. Вау. Хэтэрчлээ. Монголчууд дүү нь унтах гэдэг юм миний хөө. Угаасаа худлаа юм байна уу? Юу? За харъя. Ингэж. Тэгэхээр асахгүй гэдэг. Тэгээ би сая асахад жоохон пактлаа. Монгол эмэгтэй хүн явах аа гэсэн. За бас. Баярлалаа. Зүгээрээ. Дахиад шөл. Аймар сонин өглөө хосонгоод шууд дахиад шөл. Гэхдээ аймар гоё харагдчих тэр. Тийм. Би ингээд чамд ингээд юу яадаг шүү дээ. Нүүр амгаа буугаад аймар хангалттай цаг цаг тэгэнгүүт. Би нэг хоо Хангалттай цаг өгдөг үү? Би хүүхдүүдийн юмыг бэлтжээд тэр завсраараа яг өмнөдөө будаал явж идэг харин. Оо би ч гэсэн бас тэгэл юм аа бэлддэг шүү дээ. Тэгээд Тэгээд би хамгийн том ялгааг би чамд хэлье за юу. Би яг үнэндээ за жишээ нь би шүдээ угаахдаа хажуугаар нь юм бэлдээ явчихдаг байхгүй шүдээ угаад. Чи шүдээ угаахдаа зөвхөн шүдээ угаадаг. За юу. Би нүүрээ будахдаа ингээд нүүр мүрээ тосолчоод юм хийчихээл ингээл ум хум ингээл энэ тэнд ингээл юмаа хийдэг. Яг ингээд суугаал тасралтгүй ингэдэггүй харин. Тэгэхээр айгүй том ялгаа байхгүй. Би тэгээ нэг хувцаа өмсөх гээд явахад л уурлаж. Тийм уурлждаг гэж тэгэхгүй артаа ингэдэг байхгүй. Хувцаа өмснө гээд дээшээ хараа алга болчин за юу. Яасан гэхээр хамаг хувцаа ивч гэл амарсан үү. Чи яг яагаад ингэж явах гэж байхад чи юу тэр хувцснуудаа янзлаа зэгцлээд суух. Тийм үстэй. Тэгээд хувцас сонгох гэж аймар удна. Би бүр ингээ өмнөх өдөр нь аймар удна. маргааш аймар ингээ бэлтцсэн ингээ бодцсон ингээ унтчихдаг болохоор маргааш ингээ айгүй хурдан бүх юмаа ингээ ингээ бэлтцсэн бэлтдэг за юу. Ингэдэг байхгүй ингээд за яг чи ингээд хажуугаар юм хийд юм байна. Гэхдээ би яваг чамайг хажуугаар юм хийж орж харин хүүхдүүдэд харж идэв шүү дээ. Харж идэг ч шиг харин миний хувьд чи өөрсдийгөө сатааруулсан үед л харин тэгдэг штэ. Чи харин одоо өглөөний цай майгаа бэлдэх тийм юм хамгийн гол юм хэлэх гээд байгаа юм нь чи яг нэг юмаа хийхдээ нэг юмаа л хийдэг. За өнөө өглөө миний яар ингээд өглөөний цай гоё бэлдэж чинь те. Би болохоор ард нь зөндөө юм ингээд жижиг сажиг юм айгүй их юм зэрэг амжуулж байгаа байхгүй юу? За би одоо тэг өглөөнийхөө цайгаа хажуугаар бас юу хийх хайш. Би харин зүгээр тэрнийг чи сайн ойлгоо. Би сая баах талаар ярьж штэ. Юу юм? Эм чи зүгээр одоо харин очоод баачих за юу. Би чамд хангалттай цаг өгье гэж штэ. Одоо хүү Би шууд ингээл бай гэд бааж чаддаггүй. Тэгээ ийм баг. Тэгээ одоо би ингээд баачаа тэрэнгүүд газ хүрээд байгаа чи ямар. Тэгэл би ингээл гэрэлтэй. Би хамгийн гол асуудал нь арай. Чи харин 0 орохдоо тэгэж удаан орох чамд хэрэг. Чи 0 орохдоо бүр ажил мажлаа хийгээд идэв юм хайши утсаараа бүр би тэгээд олон юм зэрэг хийж штэ бас. Чи намайг олон юм зэрэг хийгээд ажлаа бас хийж. Чинь нэг тийм аймар ажил биш үү? Үгүй би зохиол мохиолоо хараад ажлаа хийж байгаа. Зохиолоо би 0-д байж байхдаа submit хийсэн. Чи харин яг тэр priority буюу гол хийх эхлээд хийх гэж байгаа юмаа бодохыг би яг одооны юм ярьж штэ. Харин би тэгээ чамд хэлж штэ. За чи очоо одоо очоод сайхан тухтаа сууж муугаад баачаад ирээ. Би хүлээж чи. 2 hours later. Гэхдээ одоо 9 унтж байгаа байхгүй майхан. Монголчин хажуу. Монголчин хажууд нь тавьсан. Тэгээд сэргэлээр нь энд нэг хөөрхөн жижигхэн village байдаг юм лээ тосгон. Гоё хоолтой. Хайрынхаа гоё аав нарын баяр цагийнхаа хоолтой амжтыг. Бас нэг л хүүхэдтэй бас camping ч бас Бага зэргийн бага зэргийн бас тухгүй л хэдэн нөгөө сүхэ чинь бас унтахгүй тэгэл. Гэхдээ өтөр дасгахгүй бол дасгая гэж бодод байгаа тийм. Гэхдээ өсөхөө унтсан л доо. Тийм унтсан. Хөөрхөн унтсан л доо. Тэгэл яг хоо монголчин бас халууцаатай Тийм. тэгэл бас унтахгүй. Тэнгүүд нөө чимээнд нь жоохон сэрээд байгаа шүү дээ тийм. Миний бас нөгөө ханиал жоо ханиадтай болохоор бас ингээл. Гэхдээ яг ингээ байгальд уг нь хүүхдүүдээ явуулаад тахлаар нөгөө нэг. Энээс нөгөө нэг эсэргүүцэл сайжраад хүмүүст нь л хэрэгтэй л. Тэгэнгүүт хөөрхөн нөгөө нэг гэртээ өөдөөд байдаг хүүхэд чинь чулуу мулуугаар Монголчин тий. Жинхэнэ хөдөөний тоглолт. Өчигдөр хөөрхий нэг үзсэн юм аа. Нэг мама үзье гэж нэг хэлж үзсэн юм тий бид хоёр. Тэгэхээр нөгөө мама үзвэл ямар ч интернет байхгүй гэж хүмүүсээр Мама гэдэг нь Google-тэй байсан баг. Тэгсэн нөгөө чинь туг тавилантайгаа эвлэрээ чулуугаар тоглолцсон гэсэн. Бид нар чинь тэгж л өссөн шүү дээ. Угаасаа чулуу мулуугаар тоглолт. Яа, монголчуудын аавдаа хийж өгсөн юм. Тэгэхээр гэхдээ ийм гэсэн юм. Аавдаа бэлэг хийсэн гэсэн. Best dad ever. Хөөрхөн юм хийсэн. Гоё будсан шүү дээ. Монголчин ингээд тийм солонгоор будах дуртай. Олон өнгөөр будах. Харин тийм. Ингээ бас үлгэдэг юм байна. Тийм. Sending you lots of love. Гүйл юм. Зураг нь Гараа хийсэн шүү дээ. Гүйл хийсэн. Надад хийсэн болохоор зураг Өөрийнхөө зургийг хийсэн. Тэрнийг бас харуулна та нарт. Яг адилхан төстэй юмнууд хийсэн шүү дээ. Харин тэрийг хадгалах гээд байгаа байхгүй. Аава, ээжээ Монголч. Аа? Энэ аав нь ийм том заяа. За. Ээж нь. Өөрөө. Есүүхэн юм шүү. Есүүхэн. Энэ монголч юм уу? Есүүхэн тэр жижиг юм. Өөрөө л тэгээд л шүү дээ. Би аава ээжээ монголчин зурсан л гэж. Харин тийм. I think this энэ есүүхэн юм шүү. Энэ есүүхэн юм уу? Жижигхэн тийм. Миний энэ. Аав нь. Аав нөгөө айгу том харагдаад идэв шүү тийм. Би л энэ нүдэнд нь багтаад идэв юм шиг. Аав нь л өөрөө л тэгээд л шүү дээ. Аава big monster л. За бид нар За village руугаа явж байна. Тэгэж байна. Харцгаая. Дэлгүүртээ хүрээд ирсэн байна. Энэ нөгөө white дээр бичсэн чинь бүгд орч та гурав. Ийм дэлгүүртэй юм байна. Хүндээ яг уу гадуур явж байгаа юм чинь иймэрхүү йогурт авчдаг. Гэртээ ордог угаасаа чихэргүй йогурт уудаг юм яах. За аваа идэх хүнсний юм авчихсан. За гарах гэж байна. Beautiful. That's a big house. Том айгүй гоё байшин биш үү минийхөө? Гоё юм юу? Энэ би бас энэ атлын ингэж Хийх юм уу миний өрөө? За ямар гоё өдөр вэ? Жижигхэн гүнж миний хажууд явж байна. Оо малгайгаа унтсан шүү. Оо тийм биш үү? Oh no. Бас уу What happened here? Салхинд хийчихсэн юм. Оо тийм. Wow, this is amazing. Гоё юм тий. Аа. Мама мини. Мини ми, мини ми, мини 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 ми. Чи тэрийг хар даа. Аймар гоё юм тий. Харин тийм. Yeah. Ducky. Ducky. Тийм биш тий. Вау. Монголчингийн дуртай юм нь дандаараа хөөрхөн байгаа юм шиг. Нөгөө нэг ёо ёо. Good job. Ёо ёо. Одоо ирд идэн штэ надад чи ирээд. Тэр хараа идлээ идлээ. Өө идэх чинь. Оо харсан. За энэ харчлаа. Нөгөө нэг ёо ёо болсон загас тэнд явж штэ. За идлээ идлээ. Хөп. Ваа. Галуу бас идэхгүй өрөөд. Миний охин одоо Lake Arrowhead дээр ирээд загас хаалсан гэж санах юм шүү дээ. Вау. Кинон дээр гардаг шиг л харагдаж байна. Oh my God, wow. Тэр чи reaction. Oh my God. Хоёр эгдүүтэй амьтныг хараарай. Юу хийгээд байгаа юм бэ энэ хоёр? Чамайг хэрхэлэхээр яаж бушуу гонжуулдгийг би мэднэ штэ. Би ингээд чамайг нэг surprise олсон. Тэгээд Хулан намайг хоолнд оруулна гэсэн, тэгснээ өөрөө шийдээд. Үгүй, би яагаад тэгсэн гэхээр Сови түрүүч ингээд чи юу идмээр ингээд гэсэн байхгүй юу? Сови зэрэг. Дороос ирчих. Хийсэн би. За, энэ хоёр явж мөмд гэж байна. За, амжилт. Мөмөө хөгцөөл аймар бахархалтай хүрээ царайлц гараад ирдэг. Царайлцаа. Эсүүхээ. За, бай бай. Сайхан мөөмдөөрэй. За. Энэ амьтныг харлаа. Би бичгийг харлаа та нар. Аавын аавтайгаа зүг анхны аав нарын баярыг тэмдэглэсэн миний хүч. Нөгөөх нь боотлохгүй яриа. Сүүн ахгүй юу? Тулах гэж байгаа юм уу та хоёр? За, гоё хоолнд орох гэж. Ее. Вау. Ээжээ суулга. Гоё шүү дээ. Баярлалаа. Alright, do you guys need anything else right now? That's it. We're You want good. to Thank you. Yeah, of course. Thank you. so much. Enjoy, guys. Thank you. Wow. Миний харин дуртай хоол. Бургер. Энгийн ирнэ гэхдээ хамгийн гоё хоол л тийм. За, би болохоор bolognese захиалсан байгаа. Амсъя даа. Тий, аймар зузаан. Ямар юм бэ? It's good. Fantastic. Тэгээ миний хөө ээж охин хоолоо идээрэй миний хөө, чиний дуртай юм биш тий? За, миний өрөө. Тэгээ хоолоо идсэн. Бид нар одоо гоё уулан дээр аялах гэж байна. Wow. Мама брэнд шүү. Хоцож байна өнгө нь яг. Гоё харагдсан шүү дээ. Ээж нарын баяраар энийг өгсөн. Цэцэн дээр хоёр хүүхдийнхээ Сүхээ миний хоёр бомбайлан. 2020 онд ээж болсон. Тэгэхэд ингээл уулаар явж байна. За. Монголч нөгөө жоох юм болохоор аймар их. Ядраа жоох явж байгаа л ядраад байна. Хэрэндээ тохирсон нэг hike аа хийчихлээ шүү. Майхан л явна тийм. Миний хоёр их дажгүй яваад ирлээ. Хоёулаа хөл. Сайхан амарцгаагаарай. Ингээл ээж штэ. Тэр нөгөө талд монголч Нэг баг. Одоо бүр энэ ч 8 болж байна. Тэгэхэд одоо унтах гэж. Энэ хүүгийн Энэ хүүгийн аясаар л явж байна штэ. Тэ. Чамайг дагаал явж штэ. 3 hours later. Дараагийн. Аав нь даарсан. Шүн аав нь даарсан. Яа, чи сайхан унтсан уу? Ээжийнхээ хажууд. Гарыг ярьж байгаа юм чи гарыг. Чихэн гарыг хүрэх юм. Baby do miss you? Baby миний хүр андаа хийдэг үзсэн. Өглөө нэг кофегоо ууя даа. Cheers. Cheers. За, өнөөдөр 3 дахь өдөр байна. Энд ч нэ жоохон байж байгаа. Одоо харъя даа. Ингээд юмнуудаа хурааж эхэлж байна. Хоёр нэг ийм юм авсан байгаа. Энэ айгүй хэрэг болдог. Хоолнд хийхэд манай гурав тэр дотор юмаа янзалж байна. Энэ ахин happy hug. За, миний хүчимшээ ээж ойрон юм.